А ер нь бол одоо бас энэ бар жил маань өндөрлж одоо дуусах гэж байна. Одоо монголчууд ярьдаг шүү дээ бар жил бол бар он сүүлэ шаарддаг гэж. Тэ мэ? Тэгээ бид нар чи бар жил эхлэхэд тулгай ярьсан энэ хөгжлийн банкыг. За одоо дуусахт нь яриад одоо явж байна. Тэгээд туулаа жил гарахад 3 дахь сонсголоо хийнэ. Тэгээ би бол сайн цаг ирж байгаа гэж бодож байгаа. Ард иргэдээ одоо ингэж бухимдуулах ийм юмыг урьдчилан хэлсэн шүү дээ. Та бүхнийг одоо их сэтгэл санаач их чилээх баг шүү. Бухимдуулнаа. Энийг үзээ та бүхэн бухимд нь уучлаарай гэж. Тэгвэл энэ юу ярьж байгаа нөхөр? Энэ одоо болж өгөхгүй юм эдээ бээрээ чи бүгдийн ил болгож гин гэдэг чинь нөгөө талаараас сайн юм руу бид хөтлөх гэж байна гэсэн үг. Сайн цаг руу хөтлөх гэж байна. Дахиж одоо ийм юмнууд гарах юм бол гемт хэрэгтэнд нөгөө гişих газаргүй гэдэг шиг таны тэр араас чинь бол тэр мөнгөний чинь араас бол ууггүй илрүүлээд тогтоод юм байна шүү. Тогтоож авчирж ирээд гаргаж ирээд ард түмний өмнө нээлттэйгээр танилцуулдаг нь байна шүү. Та тэнд энэ мэдээлэлээ ингээд нэг илэрхгүй барихгүй гэж бодоод хөнгөмсгөөр найдсан уу, хойгүйлцсэн уу, эсвэл эрх мэдэлдээ эрдсэн уу? Ийм юм байгаа бол уучлаарай энэ цаг үе муухай юмыг энэ 30 жилийн чинь энэ юмыг хаахын тухайд цаашаа тэр гэрэл гэгээтэй цагаан жим татуулсан зам мөрийг бий болгохын тухайд өнөө цагт одоо бид байж байгаа энэ бид өөрсдийнхөө үйл ажиллагаагаар үлгэрлж манлайлах энэ үүргийг л биелүүлж байгаа. Багхгүй юу? Тэрнийх нь зорилго нь өөрөө юм. Тийм учраас би бас сайн цаг ирж байгаа гэдэгт бол одоо бас итгэлтэй байна.